Заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх улсын аймгийн алдар султай өчтөв бөхийн барилдааны 2-ын ДАВАА хэллээ. За бөхийн барилдааны 2-ын ДАВАА хэлж авраг болсон оюун бол Монгол улсын замаар төтрөөдийн жанжин жимдийн мижидүүд эцгэхээс амс их олуудан 13 удаан жимдийн дамбадарча, жимдийн цэмэтсэрэн, жимдийн дарицав, жимдийн мижид, жимдийн бунцаг, жимдийн атья, жимдийн содном, жимдийн балдан, жимдийн долгор сүрэнгээд одаахтуу 13 улаан ийм улсууд дундуу аймгийн Эрдэнэ далайн сумын Аришаант баригатын улсууд уугуул. Монгол улсын зан жимдийн мижид зан бол одоо 1945 оны чөлөөх тайнд оролцож явахдаа өөрийнхөө төрсөн дуу барилдааны онгоцны нисгэгч жимдийн содномтойгоо одоо хамт оролцож явсан байдаг сонин түүхтэй. 1945 чөлөөх тайнд одоо мижид зан газраар одоо морьтой зэргүүдтэй дайм барилдаанд оролцож яваад агаарын хөлгийг унаад одоо төрсөн дуу содном нь унаад настай уурал ээжийн одоо сонсоод тэр содмыг буулга одоо унж өгнө гэж хэлж байсан гэсэн тийм түүхэн сайхан яриа байдаг. Монгол улсын зан жимдийн мижид зан бол одоо 1954 онд одоо нутаг усандаан очиж амьдарч байгаад одоо морины одоо ослоос олж мориноос унаж одоо өөд болсон тийм гонигтай түүхтэй. Улсын харцаг Мөнгөнбаатартай Дорнод аймгийн эчин билгүүтэй улсын харцаг Бэгцүрэнтэй Завхан аймгийн эчин амарсанаа улсын эчин Бүрэнбаатартай аймгийн харцаг Идэр дөрж улсын харцаг Бэгцүрэн бөхийн барилдааны 2-ын ДАВААнд аймгийн эчин амарсанаатай нь таарс 2 бөхийн барилдаан барьсан дөрөөгүү жобно. За амарсанаа бод ер нь аралтай ажаттай сайхан барилдаж байгаа аймгийн эчин. Ер нь энэ зуны нэг одоо аль ч аймгийн баяр наадамд очиход нэг аймгийн арсан цолыг ер нь гойхгүй шууд авчихаар ийм сайхан бөхтөө. Болгон аймгийн бүрэг ангайсан мөрөд хилчин спортын ороо оны бүх Монгол улсын зам мөнгө сайхны өсөх 2 давлаа. Сөхбатар аймгийн дэвг аймгийн эч мөнгө эрднэр 2 давлаа. Хан хэнти авраг дэвжэний дэрэгдэх аврагууд хөлөөгийн бүх улсын арсан оюун болд аймгийн эч Батар эрднэр 2 давлаа. 2 давлаа. Айрам дундгов аймгийн Эрдэнэ далайн самынхан одоо мижид зааны ахтууд өрөл төргсөд бол энэхүү барилдааныг бас одоо дундгов нутгаасан Заан цолтноос дээшээ том цолтой бог төрөн гарах бэлэгдлэр одоо Заан цолтнуудаа бас хүндэтгэл үзүүлж энэхүү барилдааныг одоо зохион байгуулж байгаа юм. Баян аймгийн Баян болгосон мөрөд улсын арцаг нацаг сүрэнгийн золбоо Өмнө аймгийн Баян далайн самын бүх аймгийн эчин төгсдөлгөөнтэй нь таарсан үжил барилдаж байна. Төгсдөлгөөний ДАВААнд говьлтай аймгийн арсан алтан шигааг давсан. Улсын эчин одоо 2 бөхийн барилдааны 2-ын ДАВААнд говьлтай аймгийн Эрдэнэ сумаар тантаа жир дэвчэний аймгийн арцаг ядам сүрэнгийн бом баяртай нь таарсан барилдахаар орж эхэллээ. Бом баяр аймгийн зан төмөнгийн хөдийг нэг ДАВААнд авч барилдаад авсан. Алтан хуйгтай аймгийн харцаг Содхүү улсын эчин Баасан дөржтэй аймгийн харцаг Хатан зөрөгт улсын эчин Батчиргалтай аймгийн харцаг Ган тулга улсын эчин Анартай аймгийн харцаг Энхүлэг улсын харцаг Батарч бөхийн барилдааны 2-ын ДАВААнд аймгийн эчин мөнгө эрдэнэтэй нь таарсан мөнгө эрдэнэ элэг бүсний барьсан төрлөө. Улсын харцаг Бэгцүрэн аймгийн эчин Амарсанаа 2-ын барилдаан барьсан дөрөөгүү жобно. Улсын харцаг Өрөл очрын Ган тулга дундгов аймгийн Дэрэнс мөрөд аймгийн эчин Даштамд 2-ын барилдаан барьсан төрлөө. улсын эчин Сэрэгтэй аймгийн харцаг Отгонбаатар согцсон барьсан сонтөр сүйдэ давлаа. Баян аймгийн Баян болгосон мөрөд хүч спортын ороо мөнхийн өсөг группийн бүх улсын арцаг нацаг сүрэнгийн золбоо давж аймгийн эчин төгсдөлгөөн өвдөг широтлоо. Ананд бүрв улсын эчин Зэрэм дохтогтой аймгийн зан Оргилбаатар улсын эчин ДАВАА очиртай аймгийн зан Урт насан оноол таарсан байна гараарай. За Баян аймгийн Баян болгосон хэрият мөнхийн өсөг группийн бүх улсын харцаг золбоо Өмнө аймгийн эчин төгсдөлгөөнөөр 2 ДАВАА төгт тойрлоо. Улсын эчин андолгын барилдаан баримталан онцлогод элэг үсний барьсан төрлөө.
Одоогоос 12 жилийн өмнө улсын зам мигмар сүрэнгээр тав давж Монгол улсын эцэн саллыг өртөж байсан бөх улсын эчин гандулга. Ер нь улсын аймгийн алдарсалтай бөгчүүдийн барилдаанд тогтмол барилддаг, сайн барилддаг начин. Улсын өсгөдөр начин бүрэн баатар бөгийн барилдааны хоёрын даванд аймгийн ард идэр дөржтэй онолт арчаа. Ордоор өнгөөлгөд амжиж ард нь гарч араас нь тэврээд. Ховд аймгийн ариата алдар спорт орны бүх аймгийн ард сосор орон улсын эчин гандулгаар хоёр давлаа. Сүүлийн үед энэ гараа Монгол гараад байг сайхантай бөхөө. Ngабраг намсраж үн батсуур давлаа. Улсын харцаг Батүлцээ давсан тогдоорч байна. Сааман Ховд аймгийн зэрэгсэн арай тохолсон ярцаг баяр хүүгийн Батүлцээ хоёр давлаа. Улсын ярцаган дулаг аймгийн эчин дажтунд баярын барилдаан сэрүү өрцөн дүрээд барьсан надад үйлчж голтой байна. Аймгийн эчин дажтунд улсын өсгөдөр начин бүрэн баатар хоёрын даванд аймгийн ярцаг тогоогийн идэр дөржтэй онолт арсан барьцлаасалдаа левна. Улсын ярцаг бадарч бүхэн барилдааны хоёрын даванд аймгийн нэмэгнэчин оюун баатарын мөн гэрдэнтэй онолт арсан оюулан бөхүүлэх дэвжээний бөхчүүд эдэг улсын барьсан дүрлээ. За талдан дав аймгийн баян галс мөрөдөх Монгол улсын зам Бацэргийн Батмонг аймгийн эчин инксар ултай хоёрын даванд үзүүлсэн барилдаж байна. Өнөөдрийн барилдаан бол одоо Монгол улсын нийт заан цалтай бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдаан. Хоёрхан заан цалтай бөх барилдаж байгаа нь улс нэг талдан чамлалттай бас санагдаж байна. Баасан дөржтэй аймгийн харцаг хатан зөрөгт. Улсын эчин Батчиргалтай аймгийн харцаг ган тулга. Улсын эчин Анартай аймгийн харцаг. Улсын ярцаг урлаж ринган тулга аймгийн эчин дажтунд хоёрын барилдаан барьцаадарлаа. Хүүгийн мөнгө чулуун. Улсын ярцаг дандин бүрийн Батэрдэн энэ даванд аймгийн эчин отхон зоочтой онолт арсан. Улсын эчин амар сайхан. Улсын ярцаг Мөнгөн Баатрын барилдаанд зүүн талаар анзуулгад барилцаад авсан. Аймгийн эчин бэлгүүдээ онолт арсан. Улсын эчин сэрэгтэй. Суулгач үйтэй ингэж хуураад хүйдэж гэж ус магадгүй. Эндээс мөн чихдэ хууль бүрмэх сайн тайлбагтаа. Хавирын дохоосгож хавирын буцаага давхар чинь. За дохоосгож хавираад дуудсан. Хотгон хөмөрн. Агаар ургалсан мөрсөн хөмөрөн дээр дангаж мортоод нэг чих тэнцэр болдож байгаа ч юм алга байна. Улсын ярцаг Мөнгөн Баатрын хувьд. Дорнод аймгийн баян улсын бөх аймгийн эчин бэлгүүтэйгийн хувьд бас тун их эвгүй барилдаантай юм бөхөө. Улсын өсгөдөр начин бүрэн баатар аймгийн ярцаг идэр дөрж хоёрын барилдаан идэр дөрж баруун хонгон зуугаад туудлаа. Улсын эчин Батам сөрөн бүхэн барилдааны хоёрын даванд болон аймгийн сайхан сумын бүх аймгийн ярцаг эрдэн дулгатаа онолт арсан хоёр бүхэн барилдаан барьц улаасалцсаар явна. Тондоо аймгийн эрдэн далайсан мөрө төр нийгмийн нэр зүтгэлтэн хошууч генерал морь төтрөөдийн жанжин бүгд найрамдах Монгол ард улсын зан жимдийн миждийн алдрыг дуурсгах сан улсын заан цалтнуудад хүндэтгэл үзүүлэх барилдааны хоёрын даваа үргэлжилж байна. За улсын зан жанжин мижид гол ер нь улсын баяр наадмын дэвжин тун цөв төрхөн одоо барилдсан байдаг. Төрийн өндөр хариуцлагатай алба хашиж байсан учраас бол ер нь дээрээс бол төрийн наадамд барилдуулдаггүй байсан. Цөв төрхөн барилдсан 1938-нд 1024 бүхэн барилдаан Төв аймгийн Мөнгөн мөрөдсөн мөрөд улсын орсон ловсон мөрийн чимдээр долоо давж бүгд найрамдах Монгол ард улсын заанслыг өртсөн. За 1943 оны улсын баяр наадмаар 6 давж өвгийн 8-д үлдсэн байдаг. 1946 онд улс орны 25 жилийн он баяр наадмаар 4 давж 5 даванд Аранга аймгийн дээрээдсэн мөрөд үндэсний спортын говья тамирчин даян авраг буур хэмээх жамин авраг тотовдog шороодсон байдаг. Улсын баяр наадмын одоо бөхийн салбар комиссийн дараагаараас одоо олон жил ажиллаж байсан юм бөхийн зүтгэлтэн байсан хүн.
Заан Дундуг аймгийн Эрдэнэт дайсан Мариат 1959 оны улсын баяр наадмаар 6 давсан шарын дэрж туу одоогоор бол Монгол улсын харцаг золтой бөхийн. Монгол улсын өсгөдөр нэчин будын жин зэрэг улсын нэчин алт уйг улсын нэчин даш нарын алдар золтой бөгчүүд урж гарсан. Аман улсын баяр наадамд 1946 53 онуудын улсын баяр наадамд 2 удаа дөрөв давж байсан Дундуг аймгийн Эрдэнэт дайсан Мариат аймгийн хурц арсан Домын өвгөн гэж алдартай сайн аймгийн арсан бөхэн байсан. Улсын баяр наадамд 2 удаа дөрөв давсан Дундуг аймгийн баяр наадамд 2 удаа дөрөвдөж 2 удаа үзүүлсэн байдаг. Аман Дундуг аймгийн Эрдэнэт дайсан Мариат аймгийн хурц арсан Дэлгэрийн Баатар зүг Сэргийн арсан Жаданбаагийн Санжаасран аймгийн арсан Горын Батсанбар аймгийн хурц арсан Будын Болдбаатар гэдэг одоо аймгийн хурц арсан Дандгийн Дэлгэр Бат нарын одоо бас үе үеийн утга орныхоо нэрийг өндөр төргөл сайн барилдаж байсан арсан золтонгууд бий. Улсын нэчин жимэдэрж бөхийн барилдааны 2 даванд аймгийн арцаг мөнгөшөл унтаа онол таарс 2 бөх барьсуулаас алцаар явна. Улсын нэчин Заан мандах аймгийн харцаг гам. Улсын харцаг Батарч аймгийн нэчин мөнгө хэрэдний 2 барилдаан бас мэдэн сайхан үчих хусан барилдаан болж өгөх шиг байна. Болгоны Батарт нэчин зүүн талаараа дөрвөлнөлгөө барилцаад авсан. Баруун зайн чавирч мөшиглээ. Асал барай зэрэндэр их тесэрч барилддаг л начинда. Дундуг аймгийн 3 сайхан сүмэрэд холс аймгийн арцаг борцрөнтэй 2 даванд онол таарсан байна. Улсын нэчин Болгоны Батарт Улсын нэчин андар бөхийн барилдааны 2 даванд аймгийн арцаг инкүдэгтэй онол таарсан барьсуулаас алдаа явна. За Завхан аймгийн Алдар хаан сумын Арият Алдар спортын хороо Санда группийн бүх улсын нэчин бат. Сайхан тавираа гараа холбоо тавираа бариад авсан уцааран тавираа бариад авсан улсын нэчин Зэрэндэгт аймгийн зан Өргөлбаатар 2 барилдаан. Завхан аймгийн Алдар хаан сум бариад улсын нэчин Базаргүрийн Батамсрын даваа докторлоо. Өмнөг аймгийн Ангорс бариад ажны корпорацийн бүх улсын нэчин Зэдэн базарын одоо баяр давлаа. Улсын харцаг мэгмэрийн Батарч тавж аймгийн нэчин мөнгө хэрэдний өвдөг ширээдчээ. Улсын харцаг Дандин Мөргийн Батардан аймгийн нэчин отхон цоожоор 2 давлаа. За шуудгнаас дагуулаа хүмүүс. За дагуулаа баруун талдан гоё өмөрлөөд. Сэлэнг аймгийн Санс мөрөд аймгийн харцаг гам баяр давж улсын нэчин Заан мандах өвдөг ширээдлоо. 5 хан дэвжээ. Улсын нэчин даваач 2 даванд аймгийн зан Ортносон таанал таарсан за Батмагцаан шуудагдсан барьсан өргөж хүр зүүн өвдгөр авираа давлаа. Хилэн дээрээс өрөөд авч байна. Төвөнгийн баян гайсан бариад Монгол улсын зам Батэргийн Батмаг тавж аймгийн нэчин Ингсар өвдөг ширээдлоо. Болгон аймгийн 3 бологсон бариад Сод Монгол группийн бүх улсын нэчин Амар жаргал аймгийн зан Анан Түрбэр 2 давлаа. Амар жаргал начин жосод хурдтай зоримог сайхан бариаддаг начин. Улсын нэчин даваа ачрын даваа Товд аймгийн үеийн цэсмийн бүх аймгийн зан Ортносонтай нол таарчээ. Тогтоороо услаа. Улсын зам Батмаг давсан харагдана. Товд аймгийн үеийн цэсм Ариат МЖ транс компани бүх аймгийн зам Баатарын Ортносон зэнгэр зүдэг зэнгэр шуудагтай барилдаж байна. Борнод аймгийн дашвал барсан Ариат улсын нэчин Доржийн Анар давлаа. Аймгийн арцаг инкүдэг өвдөг ширээдлоо. Улс аймгийн алдар цолтой бөгчүүдийн барилдаан тун сайн барилдаж байгаа начинда улсын нэчин анар хэдхэн хоногийн өмнө Өврөнгө аймагт болсон шинэ Өврөнгө төслийн хаврын уламжлалт улс аймгийн алдар цолтой үжид 96 бөхийн барилдаан төрүүлчгээд ирсэн улсын нэчин анар. За 2 давааны үргэлжилд аймгийн хурц арслан Бат төвшөнтэй аймгийн зам Бадрах аймгийн хурц арслан Өсөх баяртай аймгийн зам Мөнх ирээдүй аймгийн хурц арслан Эрдэнэ хөөтэй аймгийн зам Даваадорж аймгийн хурц арслан Очирбаттай аймгийн зам Ганц сойж аймгийн хурц арслан Тангадтай аймгийн зам Энг Жиргал улсын нэчин Жолонбатын барилдаан тал байгуулалт шивэн аймгийн зам Бямбсүрэн улсын нэчин алт уяг бүгийн барилдаан 2 даван Дөв аймгийн Жиргалунсан Ариат аймгийн арцаг Содхүүтэй онолтой арсан сая дэлгэсэн зурвтгараад өнгөрлөө.
улсын эчин амар сайхан зэргийн ярцаг өгөрдөр жирийн барилдаан барьсан дрэгүү явна. Амар сайхан бол ер нь өнгөрөх чаврын одоо томоохон барилдаан тогтмол амжилттай сайн барилдаж байгаа чин хүнд виртуалтгүй хүний хийсэн мэгэнд гүйлцтэй өөрөө бас мэхэндээ даацтай юм бөхөө. Арангаймгийн батсан гэлсэн мөрөд хөлөгтэй бижэний бөх улсын эчин жаргал сайхны даваг өчр аймгийн арцаг чин толгоор 2 давлаа. Улсын эчин жимэдэрж аймгийн арцаг мөнгөчлөн 2-ын барилдаан жимэдэрж нач өгөө явна. Аймгийн арцаг мөнгөчлөн дундуу аймгийн сайхан болсон мөрөд улсын өсгөдөр начин улаан хуугийн хүү. улсын эчин ДАВАА аймгийн зан уртнасан 2-ын барилдаан барьсан дрэгүү жива. аймгийн батсан гэлсэн хариятг улсын эчин давг очир 2 даваа тогтоороо ослаа. За харцагд тэврээд өргөж бэрдэж мушгаа давлаа. За бэртэ вэнда зарындагдах начин. За Баянгар аймгийн загсан мөрөд их богд дэвчээний бөх улсын эчин дашдэржийн зарындагдах аймгийн зан оргил баатраар 2 давлаа. Болгон аймгийн 3 болгосон мөрөд зэвсэг төчний 65 дугаар ангийн бөх улсын эчин Батэрдэн давлаа. Улсын эчин Батэрдэн аймгийн арцаг дор цэрэнгээр давлаа. Хөвсгөл аймгийн их улсын мөрөд сүлдэмийн дэврэн спортын орооны бөх улсын эчин Батбирийн ДАВАА очир давж аймгийн зан уртнасан өвдөгшрөөдлөө. ДАВАА очирч бас их зоримог дайчин ус биендээ байхгүй зоримог дайчин юм бөхөө. Улсын арцаг баг цэрэн аймгийн эчин амар санаа 2-ын барилдаан зүүн талаараа золгосон байдалтай барилдаан өргөжсээр явна. Абараталдан зайлч хавираад мөхөн гүцээлээ. Улсын арцаг баг цэрэн давж аймгийн эчин амар санаа өвдөгшрөөдлөө. За хөдөнч гоё явлаадаа Бүрэнбаатар начин. За хөгчрөнгөр начингийн барилдаан байна. Хөвсгөл аймгийн галдсан мөрөд улсын эчин хөгчрөнгөр аймгийн арцаг ангачргалаар 2 давлаа. Бара уулын хар тавхан гарнаваад шүүрч аваад давлаа. Улсын арцаг Монгонбаатрын барилдаан аймгийн эчин бэлгүүтэйтэй 2-ын даванд үзэн барилдаж улсын эчин Сэрик начин Баянгар аймгийн бөх аймгийн арцаг Аварзэдийн Отгонбаатартай барилдаж байна. Тон их барилдаанч бөхтөө хулгарын их сайтай бөхөө. Улсын эчин хөгчрөнгөр даваад бүгд тойрлоо. Сайн баруун талд Монголлоо давлаа. Дундуу аймгийн Эрдэнэ далайсан мөрөө тонцгой ерөнхий газрын аврагч спортороо үндэсний бийн дэврийн дээр сургуулийн бөх улсын эчин алт уяг давж аймгийн арцаг содхоо өвдөгшрөөдлөө. Улсын газар улсын арцаг Монгонбаатрын барилдаан нэлийн удаа ширч байна. Дорнод аймгийн Баян улсын бөх аймгийн эчин бэлгүүтэйтэй онол таарсан. Бэлгүүтэй бол тун их барилдаан жус мэдрэмж сайтай юм бөхөө. тогтвортой сайн барилдаж байгаа шилдэг өгчүүдийн нэг бол алтан хоёрыг начин сайхан гараа дэвэтэй. Баянгар аймгийн бууцгансан мөрөд өхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер улсын эчин жолон баттавж аймгийн арцаг төвшин дэгэс өвдөгшрөөдлөө. Монгонбаатрын барилдаанд зүүн талаар зулаад гарын гадуур нуургалаа бариад усан барьцтай байсан барьцадралаа. Улсын эчин Сэрик Баянгар аймгийн бөх аймгийн арцаг Аварзэдийн Отгонбаатартай барилдаж байгаа. За шуудагнаас улсын арцаг хурал очрын гандулга аймгийн эчин Даштонд бай шуудагдсан барьсан тойроо шахаттаад дундуу аймгийн дэрийн сум хариат аймгийн эчин Даштондовтой 2-ын барьцадрсан.
Өвөрхангай аймгийн Ужирдсан Мариат Сэвсэг төчний 120 дугаар анги андын зам компани бөх улсын эчин жимэд дорж аймгийн ярсга мөнгөчлөөнаар 2 давлаа. За тэр зад сэрик нач хутгалаа. Баянгор Отгонбаатрыг хутгаад Отгонбаатар сайхан тогтлоод оолно. Ахаа дотгосон дутуудсан. Өвөрхангай аймгийн уян гэсэн Мариат За Баянгор аймгийн Баян болгосон Мариат аймгийн ярсга авар зэдийн Отгонбаатар хэдүүл 91 аймгийн ярсан цолонд бол аль эзэн одоо хурц хэмжээний бөх шүү дээ. 2 давлаа. Саавар тойруулаад алсын зөвний барьсан дүрсэнд Мөнгөнбаатар 107-дан дэгээ идсэн байна. Мөнгөнбаатарын дэгээ бол ус хэцүү. За дэгээг нь бол шилэн дээрэн дараа төвтүүлчих байна. Дорнод аймгийн Баян улсын Мариадөх аймгийн эчин бэлгүүтэй давж улсын ярцга Мөнгөнбаатар төвшрөдлөө. Аранга аймгийн Зангэрсэн Мариадөх хөлөгтэй бижээний бүх Заан хамаатай ирсэн. Улсын эчин Вандан цэрэн 2 давлаа. Улсын эчин Вандан цэрэн Дорнод аймгийн Болгон сумын бүх аймгийн ярцга эрхэм баяраар 2 давлаа. Орсарсан ус хоёр бөхийн барилдааны 2-ын даванд аймгийн зам өнкөр идүүтэй онолт арсан үжсэн барилдаж байгаа төв аймгийн онцгой байдлын газрын бүх аймгийн орсарсан ус хоёр за хөлийн авсан өргөлөө давлаа. Төв аймгийн алтан болгосон Мариат дүнжин гараа бөхийн дэвчээний аймгийн арсан бүр өдөржин эрхэм жиргал давлаа. За эрхэм жиргалын аав нь одоо төв аймгийн алтан болгосон хүн ээж нь бол одоо дундуу аймгийн Эрдэнэ далайсан хүн байгаа. Аймгийн арсан эрхэм жиргал аймгийн арсан буянтаар 2 давлаа. За дархан уул аймгийн ирээдүйн аймгийн хурц арсан Сүрэнживийн Очирбат давлаа. Хурц арсан Очирбат аймгийн зан ганц очоор 2 давлаа. Ер нь бас сайхан барилдаж байгаа арслан. Төв аймгийн Баян Донос Мариадөх аймгийн хурц арсан Ууган баяр 2-ын даванд Овс аймгийн Зуан гайсан Мариадөх аймгийн зам Баасан дэржин Болдбаатар тоонолт арсан 2-ийн барилдаан сэрүү байдлаас барилдаан өргөлжсээр явна. Та Говьсанбар аймгийн арсан Мөнхбаатар Овс нургалын бүх аймгийн арсан Цэсүрэнтэй 2-ийн даванд онолт арчаа. Дархан уул аймгийн Хонгор сумын Хариятөх аймгийн хурц арслан Очирбат аймгийн зан ганц очоор давсан байна. За улсын эчин сэрик зүүн гар таллаад тодорлоос нь өхийлдөд дуудсан Баян Хонгор аймгийн Баян булаг сумын Хариятөх аймгийн арслан аймгийн харцаг Отгонбаатар тоонолт арсан таран барилдаж байгаа юм байна. За Булган аймгийн Цэлэнг сумын Хариятөх Монгол улсын эчин амар сайхан цэргийн харцаг дүгүр дөржтэй бөхийн барилдааны 2-ын даванд онолт арсан барилдаж байна. За Булган аймгийн Цэлэнг сумын Харият болон хан бөхийн дэвжээ New Mind Group-ийн бүх Монгол улсын эчин дэлгэр сайхны ямар сайхан цэргийн харцаг дүгүр дөржөөр 2 давлаа. Эрхэм мэнд үзэгчтэй хүчит бүхийн 2-ын даваа яг одоо та бүхэнд үргэлжлэн хурж байна. Энэ цаг мөчид та бүхэнд Дундгой аймгийн Эрдэнэ талаас сумын Хариат хошууч генерал Баяр Магнаахтайгаа ярилцахад бэлэн болоод байна. За сайхан хаварж байна уу? Сайхан хаварж байна. За таны хувьд л одоо Дундгой аймгийн 3 генералын нэг. За хамгийн ихний генерал бол одоо энэ
Заан цолондны хүндэтгэл барилдааныг одоо өөрийнх нь нэр дээр одоо алдаршуулах гэж хийж буй Чимдийн Мижид гэж хүн бий. За та бол одоо 3 дахь генерал хүн байгаа. За нутаг усныхаа талаар болон анхныхаа генерал Мижид тагсны талаар ер нь үзэгч олонтойгоо өөрийнхөө сэтгэлийг хуваалцуул. За юуны өмнө өнөөдөр Монгол улсад генерал цол бий болсны 75 жилийн өнөөдөр тохиож байна. 1944 оны 4 сарын 28-ны өдөр ардын сайд нарын зөвлөлийн 52 дугаар тогтоолоор Монгол улсад одоо генерал цол бий болгож анх 11 хүнд генерал цол болгосноос хойш одоо ингээд 75 жилийн хугацаанд нийтдээ Монгол улсад 2 генерал цолтон төрсөн байна. Тэгээ өнөөдөр амьд цэрүүн 91 генерал байгаа. Тэгээ энэ 182 генерал дотор манай Дундгуй аймагаас 3 генерал байна. За 13 дахь генерал нь бол өнөөдрийн одоо нэрэмжит барилдаанд болж байгаа өөрийгөө хамгаалах сайн дурын жанжин хошууч генерал одоо Чимдийн Мижидгаа байна. Тэгээ Мижидгаа бол зөвхөн цэргийн одоо нэртэй жанжин байгаагүй төрийн нэртэй зүтгэлтэн Дундгуй аймгийн анхны дарга, Хинтээ аймгийн анхны дарга одоо ийм хүн байсан. Дээрээс нь одоо сайн бүх байсан 1935 онд улсын начин зол 1938 онд улсын Заан зол өртөж явсан ийм одоо нэртэй бүх. За мөн одоо цэргийн жанжин байсан талаар одоо хэллээ. Мөн одоо фронтод одоо биелэг хүргэж явсан одоо ийм түүхтэй одоо генерал байгаа. 1943 онд дэлхийн 2 дугаар дайнд Монголын ард түмнээс хүргэх одоо энэ фронтод хүргэх энэ бэлгийн 3 одоо цувааны нэг хэсгийг нь одоо ахалж явсан. Өөрөөр хэлбэл 103 аймаг Хинтээ сквадрт Доронтой аймагаас 42 вагон энэ фронтод хүргэх бэлгийг одоо цуглуулж бэлтгэж одоо ингэж фронтод хүргэж чоолсонгойд өндөр үнэлэгдэж байсан. За тэгээд одоо Монгол улсынхаа түүхэнд 1921 оноос хойш жанжнаар одоо угалсан цөөхөн одоо хүмүүсийн нэг Жанжин Сүхбаатар, Өрлөг жанжин Дэмэд, Залуу жанжин Лавгсүрэн, за Жанжин Мижид гэдэг ингээд цөөхөн хэдэн жанжин тодтолтой одоо хүмүүсийн нэг ийм одоо алдартай хүн байгаа. Тэгээд өнөөдөр одоо алдрыг нь тэмдэглээд ах トゥ нар нь төрөл төрөсөд ачаа нар нь одоо хүрэлцэн ирсэн байна. Тэгээд 2 дахь генерал маань 1981 онд 80 дахь генерал болж байсан Дундгуй аймгийн 3 сайхан сумын харьяат Жамцын Содномгой өнөөдрийн арга хэмжээнд одоо хүрэлцэн ирж оролцож байгаа. Содномгой бол энэ хорих байгууллага, засан хүмүүжиглэх байгууллагын одоо анхны генерал байсан одоо ийм хүн байгаа. Тэгээ ингээд 1981 онд генерал болж байсан. За би бол 147 дахь генерал, 2009 онд бригадын генерал, 2011 онд хөшөөч генерал цол одоо хүртэж байсан. Ингээд Дундгуй аймгийнхаа Эрдэнэ далай сумын харьяат ингээд манай Дундгуйс бол одоо ийм 3 одоо генерал цолтон байдаг. Тэгээд өнөөдрийн энэхүү арга хэмжээнд бас оролцож байна. За 2011 онд санаж байна одоо Жанжин Мижидгаа зориулаад манай Дундгуй аймгийн Эрдэнэ далай суманд хөшөө босгосон. Энэ одоо хөшөөний нээлтийн арга хэмжээнд одоо бид нар улсын их хурлын гишүүн Эрдэнэ, за тэгээд манай Содном генерал, миний бие, за тэгээд ах トゥ төрөл төрөсөнд оролцсон одоо ийм сайхан одоо хөшөөг нутагт нь одоо босгосон байгаа. Тэгээд өнөөдрийн одоо энэ барилдаыг сайхан болж байна. Ах トゥ төрөл төрөсөнд одоо өнөөдөр энэхүү барилдаанд одоо хүрэлцэн ирж зохион байгуулж оролцож байна. Дээрээс нь одоо Монгол улсын заан цолтнууд хүндэтгэл үзүүлэх барилдаан болж олон сайхан заанууд хүрэлцэн ирсэн. Энэ заануудаас одоо хамгийн өндөр настайдаа бас заан цол өртөж байсан. 41 настайдаа заан цол өртөж байсан. Энэ одоо Мижид жанчны одоо энэ сайхан одоо нэрэмжит одоо ийм сайхан барилдаан болж байгаад нутгийн одоо генералын хувьд бол их таларгалтай баяртай байна. За баярлалаа. За баярлалаа. Эцэгчтэй өргөжлүүлэн хүчит бүхэн 2-ын даваагаа хүлээн авч үзсэн үү? Арслан Гамбаттай, аймгийн Арслан Отгонбаатар, аймгийн Арслан Ад Заяатай, аймгийн Арслан Хишигбат, аймгийн Арслан Дөрмөнхтэй, аймгийн Арслан Шин Зориг, аймгийн Арслан Наранбаатартай, аймгийн Арслан Сүхбаатар, аймгийн Арслан Сөрөнжөвтэй, аймгийн Арслан Уртбаяр, аймгийн Арслан Батбаяртай, аймгийн Арслан Баасанжив, аймгийн Арслан Иххантай, аймгийн Арслан Мөнхбат, аймгийн Арслан Эрдэнэ сайхан. За хөлийн аваад соёлоо дарагшин дэрлэх гээд өрөөнд орноор чухлоо төвшингийн үед аймгийн зам Бадрах давж байна. Аймгийн Арслан Мустафа, аймгийн Арслан сайхан жаргалтай, аймгийн Арслан Шарав Нэмбүү, аймгийн Арслан Мөнх хоёртай, аймгийн Арслан Тулга, аймгийн Арслан Зоригтбаатартай, аймгийн Арслан Эрки Булан, аймгийн Арслан Эрдэнэ Чулуунтай, аймгийн Арслан Пүрв Гарид,
аймгийн арслан сандаг дөржтэй нь ултаарсан гараарай. За аймгийн хурц арслан мэжтрэн аймгийн зам Бямбсүрэн толгойг нь уургалаад сэжин дороо хийгээ дараа бариад очтой. Сайхан барилдааны голлуулж өргөжлүүлье. Говьлт аймгийн тонхос сумын харьяат хантай ширв хэндивжэний өөх аймгийн арслан балжинымын сумын чулуун аймгийн арслан инх хамгаалангаар давлаа. Шууд өгний версн дээрээс мошка тэндээсээ хөмрөөд давлаа. Булан аймгийн хотог өндөр сумын харьяат булан хам бөхийн дэвжээний үг аймгийн арслан хашууд аймгийн давлаа. За аймгийн арслан ууган баяр аймгийн зам Болдбаатартай бөхийн барилдааны 2-ын даваанд онолтаарсан зүүн талаараа дээр үлзэн залгаад 2 бөхийн барилдаан шуудагдсан барилдтай барилдаа өргөжж эхэллээ. Булан аймгийн тишиг сумын харьяат булан хам бөхийн дэвжээ тишиг ус компани бүх аймгийн зан Оюнбаатарын мөнхрээдүй аймгийн хурц арслан өсхөөрөөр давлаа. За аймгийн арслан баяр арслан согт хэрэл нар илүүгээ сэнжигний барьсан төрөөр авсан. За аймгийн арслан гарын өмөрөн аймгийн арслан хөдөр булган өрлөө. Аймгийн арслан Гамбаатар аймгийн арслан Бямбдоржтой нь ултаарсан 2 бөхийн барилдаан асаа сонирхолтой Бямбдорж арслангийн хэвд бол яргай жим багтай хурдтай сүүлийн үед бас одоо бүх сонирхогчдын анхаарал татаж байгаа Бямбдорж арслангийн барилдаан бол Өсөмбөрэмгийн сөмбөр сумын харьяат гэгшүүсэн хөгжил сангийн бүх аймгийн арслан Мөнхбаатар аймгийн арслан Цэсрэнгээр 2 давлаа. За аймгийн арслан Сүрэнжөв аймгийн арслан Өсхбаатар нар онолтаарсан. За хонгодоо дэрлээд давж байна. Төв аймгийн өндөр ширээ сумын харьяат дөнжин гар бөхийн дэвжээ Ауди компани бүх аймгийн арслан дорж хандыг хөдөр болго аймгийн арслан аюу мөрөнгөөр 2 давлаа. Сэлэнгэ аймгийн мандал сумын харьяат 5 хам бөхийн дэвжээний бүх аймгийн арслан Баярбаатар давлаа. Минжин барилдааны онцлог гээд бүх за золгосон барьсан төрөнд дэсэн зүүн талд нааш хавраад механиг үсгээ давлаа.
Булан аймгийн сайхан сумын хрияат болон хам бөхийн дэвжээний аймгийн арслан Гамбаатар аймгийн арслан Бямбудоржоор давлаа. За Баян Улгийн аймгийн Улаан хос сумын хрияат онцгой байдлын хийгадрын авраг шивэн спортын хрооны өвөх Монгол улсын эчин барилдааны сэрэг аймгийн харцаг Отхон Баатраар хоёр давлаа. За аймгийн арслан Мустафа аймгийн арслан сайхан жаргалтай нолтаарсан үндэсний бөхийн барилдааны хоёрын давааны төгсгөл нолтаарсан аймгийн арслангуудын барилдаан бол усан сонирхолтой болно. За Гамбат батсан гэл арслангууд барилдааны голлуулж өргөлжлүүлээ. За сандагдорж пүрвгээр төрийн барилдааны талбайн зүүн урд хэсэгт өргөлжилж байна. За пүрвгээр таслан цочоогоо оол байна. Нэг биш нэлээд хэдэн удаа бол хоорондоо таарч өрөлдөж ирсэн хоёр арслангийн хувьд Өвсгөл аймгийн бүрэн догтох сумын хрияат аймгийн арслан Баасан жив Төв аймгийн Эрдэнэ сан сумын хрияат аймгийн арслан Пүрвсрэнгийн их хантай нараа таарсан байна. Заан аймгийн Завхан мандал сумын хрияат аймгийн арслан Ортуур Дондоо аймгийн Өндөршил сумын хрияат аймгийн арслан Батбаяртай таарсан барилдаан өргөлжилж байна. За Өсхбаатар арслан Сүрэнжив арслан гэж очоогоо оол байна. За бүргэрд суудаа суунд сэжээд дотоодсан Өчигдөрийн барилдааны хоёрын даваа өргөжлсээр байна. За хоёрын давааны төгсгөл бол олон аймгийн арслангууд бол хоорондоо таарч барилдацгааж байгаа. Сүгбаатар аймгийн арслан Зоригтбаатар, Сэлэнг аймгийн арслан Тулгтай нь таарсан хоёр бүхэн барилдаа элэг үсний барьсан дүрлээ. Завхан аймгийн Завхан мандалсан мөрөдөг аймгийн арслан Батсрэнгийн Уртбаяр, Дундуу аймгийн Өндөршил сумын бөх аймгийн арслан Өрөлбаатарын Батбаяртай нь таарсан элэг үсний зүүн гартал барилдалтай барилдаа өргөжлсээр явна. За улсын зан тулгаагийн хөв аймгийн арслан Сүрэнжив аймгийн арслан Бүрвэгийн Өсхбаатартай нь таарсан хоёр бүх элэг үсний барьсан дүрлээ. Аймгийн арслан Эрдэнэ чулуун даваанд аймгийн арслан Эркий булаантай нь таарсан хоёр бүхэн барилдаан талбай голж явна. За голлуулын хоёр бүхэн барилдааныг Заан дүрээд арьсан дашуудагны барьснаас удааширч байна. Хэн аймгийн дэлгэр хансан бариад хилчин спортоор мөрөн транс компани бүх аймгийн арслан ДАВАА зэрэнгийн атсия давж говьлтай аймгийн тантайшир дэвжээнийх аймгийн арслан Отхон Баатар өдөгшрөөдлөө. За хэнийч давж магадгүй л одоо үйдэнгийн арслангууд бол хоорондоо нь таарсан бүрүүгээр дэрсэн аймгийн арслан Сандагдоржтой нь таарсан. За Сандагдоржуудын хэвгүй арслан ерөн зүүн талтай цочоо их багтай дагуулад хөмөрчдөг дагуулад аччихдаг мэгтэй юм бөхөө. Аймгийн арслан Баарангийн Отхон Баатраар Заан Дорнод аймгийн Баян улсын Мариат Дорнод хүнс группийн бөх аймгийн арслан Төрмөнхийн барилдаан гэдэг үсний барьцтай. Хавд аймгийн Алтай сумын бөх аймгийн арслан Хишиг Батас зүүн талдааныг хавираа цаямэгт дуудлаа.
Сааранга аймгийн гарсан Ганбат Баянгар аймгийн гарсан Батсан гэлтэй 2-ын даваа нол таарсан. Дорнод аймгийн гарсан Шинзэрэг Түгийн барилдааны 2-ын даваанда Гэнти аймгийн Баян мөнгөсм яриад өг аймгийн гарсан Загсрангийн Наранбаатартай нол таарсан. Овд аймгийн Алтайсан яриад Овд бүхийн дэвчээний өг аймгийн гарсан Хишиг Бат аймгийн гарсан Төрмөнкөр 2 давлаа. Сэрэнживийн бол өнөөдөр бас өнөөдрийн барилдаан бол Монгол улсын Заан тэтгэлийн нэр дэжинжин мэжидийн нэрэмжит улсын чинь лаачрбог юм барилдааны 2-ын даваа зүүн талдаа хавирлаа. Савхан аймгийн алдаргансан яриад тэргүүн сарулсан мөнгөний бүх улсын чинь лагвагийн лаачрд аймгийн арцган хоёрөвдөг широодлоо. Ачаата тэргийн хөнгөнүүлэн алсын замаасан Сабаасан жирсэн шугдсан барьцанаас ярдаж мөшгөж түрээд мэхин гүцээлээ. Өвсгөл аймгийн бүрэн догтсон яриад цагаан уулын компани бүх аймгийн гарсан энтрийн баасан жавдавч аймгийн гарсан их хантай явдаг широодлоо. Сэрэнжүүлсэн зан золны хүндэтгэлийн барилдаанд барилдаж 2-ын даваанд аймгийн гарсан Өсөхбаатартай оноол таарсан барилдаж байна. Аймгийн гарсан Сөрөнжөө аймгийн гарсан Өсөхбаатар 2-ын барилдаа одоо зүүн талаар онцлог шуудагдсан барьсан дөрж барилд гарваллаа. Хүчтэн бүхэн дэвжээ. Дондоо аймгийн Эрдэнэ далайсан өрөө төр нийгмийн нэр зүтгэлтэн морь төтрөөдийн жанжин хошууч генерал Монгол улсын зан жимдийн мэждийн алдрыг дурсгах Монгол улсын заан цолтой бөгчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдааны 2-ын даваа эдгээр талбай дөрөлж аймгийн арслангуудын барилдаанаар өндөрлөн Заан Баян аймгийн гарсан Эрхий булааны барилдаан элэг үлсний барьсан дөрлөө. Сандаг дөрж Заавхан аймгийн Завхан мандалсан мөрөдөг аймгийн гарсан Батсрангийн Урт баяр, Дундуу аймгийн гарсан Батбаяртай барилдаж байгаа. Дэлгэсний баруун гар талд барилдалтай барилдаж байна. За Завхан аймгийн Завхан мандалсамаас 1960-аад оны үед уран гараа бат тогтох гэж, гүнсэнгийн бат тогтох гэж тоо сайхан гараад байтэ бүх байсныг бол бүхэн өрөөнийхэн сайн мэдэж байгаа бах. За Баян хонгор аймгийн Баян өндөр сумын харьяатог аймгийн гарсан Батсан гэл аймгийн гарсан Мустаф аймгийн гарсан сайхан жаргал 2 бүхийн барилдааны 2-ын даваанд хоорондоо нол таарч дандаа одоо энэ тэнцвэрхэн арслангууд хэнийн ч одоо давж магадгүй юм арслангууд бол хоорондоо таарцгаасан. Заагалуул ийм өнгөт Эрдэнэ сайхан арсланаар нол таарсан барилдаж байна. Сүхбаатар аймгийн гарсан Зоригтбаатар Солинг аймгийн гарсан Тулга 2-ын барилдаан барьсадарлаа. Наранбаатар арслан Дорнод аймгийн гарсан Шинзэрэг 2-ын барилдаан барьсадарсан. За сайхан жаргал Мустаф 2-ын барилдаа одоо зүүн талаар онцлогож өрөлт гарваллаа. Хутгаан дээр нарагшаа дэгээцээ уулын нар дээр зогчхож байна. Савхан аймгийн ургамалсан Мариат хилчин спортын хороо говангай мебель компани бүх аймгийн гарсан Бүрвэгийн Өсөхбаатар давж аймгийн гарсан Сүрэнжөө өвдөг широодлоо. Сүрэнжөө барсан сая баруун талдаа давуулаа тэгээцсэн. Савхан аймгийн ургамалсан харьяата хил хамгаалах ерөнхий газрын хилчин бин нэмэр спортын хороо говангай мебель компани бүх аймгийн арслан Бүрвэгийн Өсөхбаатар давлаа. Сайхан жаргал арслан аймгийн арслан Мустаф 2-ын барилдаан баруун талаар онцлогсон байдалтай барилдаа өргөжлөсөөр явна. Хэнхэн зодоо улсын зодон төлөөн шүүрэгдсэн. Сайн барилдаж 2 арслан 2-ын даваанд хоорондоо нол таарсан. Монгол улсын зан жанжин мэждийн нэрэмжит Монгол улсын заан цолтнууд хүндэтгэл үзүүлэх аймгийн арслан Тулгын барилдаан зүүн талаар онцлогоо барьцаад авсандаа Тулга бол өөрөө зүүн талтай бүхийн самжуудаа барилдаанаар барилдадаг. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын бүх аймгийн гарсан Зоригтбаатартай оноол таарсан 2 бүх барьцаадарлаа. Айн сандаг дэрж ирсэн Бүрвэгээр дэрсэн 2-ын барилдаан Бүрвэгээр гарын гадуур нуургалаа бариад авсан. За шуудагдсан барьснаас шахад атаад Хэнти аймгийн Баян мөнгөсм мөрөдөг аймгийн арслан Загсрангийн Наранбаатарын барилдаан Дорнод аймгийн арслан Шинзэрэгтэй бариадж байгаа. Суугдаа бариад авсан Шинзэрэг. Суугдаж авирах гад буцаага зайлж хожиж магадгүй байсан зараа одоо гар гадуур нуургалаа бариад авах шиг боллоо. Монгол улсын зан жимдийн мэждийн алдрыг дурсгах Монгол улсын заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх барилдааны 2-ын даваа эдгээр талбай дөрөлж байгаа бөгчүүдээр өндөрлөн.
За шуудагдсан барьсан хий утгаан дээр нь тойрож хатта түрээд ярьчихж байна. Сүхбаатар аймгийн Сүхбаатарсан өрөөд аймгийн араас Зоригтбаатар аймгийн араас тулгаар 2 давлаа. Тун сайхан харж өрөлдлээ да. Тулга зүүн зулгооноос хутгсан утгаагийн мултлангуудын тойруулж чадчихсан. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын харьяат олгой бол компани бүх аймгийн араас Зоригтбаатар Мижид Заанаас гадна дундуу аймгийн Эрдэнэ далайсан өрөөд улсын чинь шарын дөрж товоогж 1959 онд 6 давсан бөх байд. Баянгөлгийн аймгийн Алтайсан өрөөд аймгийн араас Маал шин Гэрки булаан давлаа. Давхар дохоо давлаа. Аймгийн араас Эрдэнэ чулуун өвдөг широодлоо. За давуулсанда давуулангууд нь сугундан сажчихсан. За нэлийн сайхан давуу талтай болж өвдгөлч гэж байна. Дундуу аймгийн өндөр шилсэн Мариад аймгийн араас Хүрлбаатарын Батбаяр давл Завхан аймгийн Завхан мандал сумын бүх аймгийн араас Уртбаяр өвдөг широодлоо. За нэг сайхан дахинтлаа Хэнти аймгийн Баян мөнгөс Мариад аймгийн араас Наранбаатар давж аймгийн араас Шин зэрэг өвдөг широодлоо. За сандаг даржарсан буруугаар дарсан хоёрын барилдаан зүүн талаарсан шуудагдсан байлцсан дөрөсөн. Хүрлбаатарын Батбаяр давлаа. За давуулаад хутгацсан да. Давуулж гуйдах гээд гэдиингүүд нь хутгachж байна. Бас тун сайхан мэдэрч барилдлаа. Давуулаа гуйдаа орлоо. Гуйдаа оронгууд нь Наранбаатар гуйдуулахгүй гэдээсэн энэ дээр нь хутгаадаг аргач суулгацсан. давсан байна. Баянгөлгийн аймгийн Дэлүнс Мариад Зэвсэгтчин Тэг 19 дугаар ангийн бүх аймгийн араас Нурлааны Мустап аймгийн Араслан сандаг дөрж ясан давхар шуудагны барьсан төрийн сайхан жаргалаар 2 давлаа. За Эрдэнэ сайхан арсан Дорн аймгийн арсан Мөнхбатыг шуудагтаад өвлгөн дээр гаргаад ирсэн. Мөнхбатаж ус жижиг дүдэг бол арсан да. Тон их унах холтой удах тусмаа бас их чангарч барилдаг юм бөхөө. аймгийн Арслан Бадамгарав аймгийн Арслан Отхон төгсдөө нь ултаарсан барилдааны толбайн төв хойд хэсэгт барилдаан элэг усын жиг Зүүн зодогных нь ар шилэн дээрээс дээлчилж ятгаж барьж яваад байх аймгийн арсан Мөнхбат. За ингэж бодон холоос нэг тоххгүй байгаа юм болоо да. аймгийн урус арсан ижил сэрэн бөхийн барилдааны 2 даван Баянгар аймгийн Баацгаансан мөрөд алдар спорт орооны бүх аймгийн зам Бямсрэнтэй онолтаарс 2 бүх шуудагны барьсан дөрсөндөө бүрүүгээр дарсан аймгийн арсан сандаг дөрж 2 барилдааны элэг усны барилдатай барилдаан үргэлжилсээр явна. Харанга аймгийн арсан Гамбат Баянгар аймгийн арсан Батсангэл 2 барилдаан барьсадарлаа. Нэгэн жилийн онд 2 арсан бөхийн барилдааны 2 даван хоорондоо онолтаарсан. За давуулаа гуйдсан сайхан гуйдлаа да харин гуйдаа даацтай боллоо. Завхан аймгийн төдөвтэй дөх аймгийн арсан Шарвнин боодавлаа. Овс аймгийн дэс мөрөд аймгийн арсан Мөнхбаяр давлаа. Баруун талдан давуулж гуйдсан. Говьлт аймгийн дэлгэрсэн мөрөд хантайшэр дэвчэний аймгийн арсан Жинзэргийн Эрдэнэ сайхан Дорнод аймгийн арсан Мөнхбатаар 2 давлаа. За улсын зам иждээс гадна дундуу аймгийн Эрдэнэ далайсан бүх улсын чинь шарын дөрж төвөө 1959 онд 5-ын даванд чимэлж ширабрагыг 6-гийн даванд дархан авраг төвдөн дөржиг өвдөг широо дуулж одоогоор Монгол улсын арцаг тухайн үед улам нэмэх чимэгтэй улсын эчин цолыг үрдэж байсан. Түүнээс хойш дундуу аймгийн Эрдэнэ далайсан бүх улсын эчин Жинзэрэг 2007 онд ардын явсгалын 86 жилийн ойгоор Монгол улсын эчин цолыг үрдэж 2009 оны ардын явсгалын 88 жилийн ойгоор улсын зан сайн баяраар тавдавж Монгол улсын эчин цолон баттгсан. Араас нь улсын эчин алт уяг улсын эчин даш нарын бөгчүүд ардын явсгалын 94 жилийн ойгоор тавдавж улсын эчин цолон үрцгээсэн. 1946 1953 онуудын улсын баяр наадамд 2 удаа дөрөв давж байсан. Дундуу аймгийн Эрдэнэ далайсан
аймгийнхан баяр наадамд 2 удаа дөрүүлж 2 удаа зөрүүлсэн аймгийн хурц арсан Думын өвгөн гэж алдартай сайн бөх байсан. За өвгөн арслангийн араас одоо бөхийн сан барилдааны дэлхийн замын аваргын мөнгө медаль цэргийн арсан Жаданбаагийн санжаасран аймгийн арсан Горын Батсан баргсан Аман Дундуу аймгийн баяр наадамд 2 удаа төрүүлсэн Дундуу аймгийн Эрдэнэ далайсан мөрөдөх аймгийн хурц арсан Дэлгэрийн Баатар Сүхгсэн гэдэг одоо бас алдартай сайхан арслангууд ус нутаг орныхоо нэрийг өндөр дөргөж одоо сайн барилдаж явсан үе бий. Аймгийн хурц арсан Будын Булдбаатар, аймгийн хурц арсан Дондгийн Дэлгэрбат гэдэг гоё босгож зайллаа. Баянгар аймгийн баян өндөрсөн Риат их хогд дэвжээний бүх аймгийн арсан Мөнгөтөгийн Батсан гэл Аранга аймгийн арсан Гамбатаар 2 давлаа. Хаалга барилдаан гаргалаа да Батсан гэл арслангийн хувьд өөртөө их тэр багтаа бас сайхан барилдаж давлаа. За сандагдар шуудгийн нэрслахар шуудгийн нэрсэн төрчтөн дүрээ дайрчлаа. Өвсгөл аймгийн шинэ дэрсэн Риат Эрдэнэ толгойн цэглэгэн дугуйг сүлжээ төрийн өмчт компани бүх аймгийн арсан Цэрэнбатын сандагдарч аймгийн арсан Пүрв гаритаар 2 давлаа. аймгийн арслан Пүрв гаритаар Орос арсан мижил сэрэн аймгийн зам Бямсрын 2-ын барилдаан баруун талаараа зөвгөө шуудагдсан барьсан дүрлээ. Одоо баруун гар талд барилдалтай ягаан зөвдөгтэй барилдаж байгаа аймгийн зам Бямсрын улсын арслан оюун болд За бөхийн барилдааны 3-ын даваанд улсын авраг намт режим Батс 2 улсын арслан оюун болд Монгол улсын зан Өсөх 2 улсын зам Батмөнх улсын харцаг Батүлзий улсын харцаг Андулга улсын харцаг Батэрдэн улсын шуудгийн нэрсэн мөргөд арчиж байна. Өмнөг аймгийн Булгансан Риат барилдах бүх амлахыг өрж алдрын спортын орооны бүх аймгийн хурц арсан Бэгзийн мижил сэрэн давж аймгийн зам Бямсрын өвдөшрөөдлөө. Ховд аймгийн Булгансан Риат хилчин спортороо хүнүү мол компани бүх аймгийн арсан дөр зүрэнгийн Бадамгарав Хэнти аймгийн жаргалтгаансан Риат Инсаата холдон компани бүх аймгийн арсан Шарвудржийн отхон дөг соёрын барилдаан 2-ын давааны төгсгөлдөр үлдсэн. Атхон дөг гарын гадуур нууруулаа бариад авсандаа За өчтөхийн барилдааны 3-ын даваанд улсын авраг Батс 2, улсын арслан оюун болд, улсын зан Өсөх 2, улсын зам Баттмөнх нарыг ирж барилдах хөхөн амлахыг өрж байна. Дундуу аймгийн Эрдэнэ далайсан Хариат Мөртөтрөөдийн жинжин хошууч генерал улсын зан за Дундуу аймгийн анхны дарга Чимдийн мижидийн нэрэмжит улсын Заан цолны хүндэтгэлийн барилдааны эрхэм урилгыг бүлээн авч хүрэлцэн ирсэн улсын Заан цолтнуудад хүндэтгэлэхэд бэлэн болсон байна. Талбай дөрөлдөж байгаа аймгийн арслан Батамгарав аймгийн арслан отхон дөг соёрын барилдаан удаашрч одоо шуудагдсан барьснаас барилдаан өргөжлөх гэж байна. Монгол улсын гавья Тэмэрчин Монгол улсын манлай зан Донорвын долгор сүрэн мөн Ховд аймгийн Буянсум Хариат Монгол улсын манлай зан Дасрангийн Мегмар Болон аймгийн Могод сумын Хариат Монгол улсын зан Дэвдэн сүрэнгийн Лавг сүрэн Болон аймгийн Дашин жилдэн сумын Хариат Монгол улсын зан Дэндивэн амгаа Өвөрхангай аймгийн Харарын сумын Хариат Монгол улсын гавья Тэмэрчин гавья тасгалж уулагч Зэвгийн Дөвчин Өвсгөл аймгийн Галт сумын Хариат Монгол улсын зан Дамбаживын Зэндэёш Архангай аймгийн Хотон сумын Хариат Монгол улсын зан Жимдэн Гочоо сүрэн Өвсгөл аймгийн Галт сумын Талбай дөрөлдөж байгаа 2 арслангийн барилдаан шуудгийн барьснаас одоо өргөжлөх гэж байна. Бадамгарав арсан давхар шуудгийн барьсандаа хүрлээ. Сабар тойруулаад алсын сүмний барьсан дүрлээ. Өөрөө барилдааны явцад энэ барьсан дүрсэн.
Хавд аймгийн Мөс сумын Риятуг Монгол улсын зан цэлвийн мегмар сүрэн Овс аймгийн Яргас сумын Риятуг Монгол улсын За дотоод мордлоо. За Төв аймгийн Аргалан сумын Сайхан барьсан төрөд барьцаалдлаа да Бадамгаараа урслан. Амгаланбаатар За мөн Монголын үндэсний өвхийн холбооны гүйцэтгэх сэхрэл Монгол улсын зам болдын сайн баяр. За өнөөдрийн барилдаанд хүрэлцэн ирж барилдаж байгаа Булган аймгийн Бүрэг хангай сумын Риятуг Монгол улсын зам мөнгө сайхны өсөх баяр. Төв аймгийн Баян хангай сумын Риятуг Монгол улсын зам Батцэргийн Баттмөнх нарыг Монгол өхөн өргөөний хойморт хүндэтгэн үрье. За бас өөр одоо үзэгчдийн суудалд сууж бөхийн барилдаа үзэж байгаа улсын заан цолтнууд байвал үрж байна шүү. За ингээд Дундгой аймгийн Эрдэнэ далайн сумын Харият морь төтрөөдийн жанжин хошууч генерал Жимдийн Междийн нэрэмжит улсын заан цолны хүндэтгэлийн барилдаанд хүрэлцэн ирсэн улсын заан цолтнуудаа Монгол улсын зан Междийн нэрэмжит заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх барилдааны ивент тэтгэгч байгууллагаар хамтарч ажилласан Батмагнай захиралтай Мандар группийн хамт олон хүндэтгэл үзүүлнэ. За заан цолтнуудаа урьж байна. Батмагнай захирал Мандар группийн хамт олныг хүндэтгэн үрье. Улсын заан цолтнуудаа тус үрдэн 300 мянган төгрөгийг бас гардуулж өгөхөөр Мандар группийн хамт олон шийдвэрлсэн. Ингээд Батмагнай захирлыг урьж байна. За манай заан цолтнуудаа хүндэтгэн үрье. Дахин урьж байна. Долгор сүрэн заан, мегмар заан, лав сүрэнгуй. За бүгд сайхан буугаад усны сайхан зураг хөргөд татуулаад авах хэрэгтэй. За ардын хөлсгөл ялснаас хойш 1921 оноос хойш цэргийн болон улсын баяр наадамд Дундгой аймгаас бол улсын зан цолтой 3 бөх төрж гарсан. Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын Харият ардын хөлсгөлийн барилдаан ард олныхон дунд гэлжиг хэмээн алдарсан балжир заан. Мөн Эрдэнэ далайн сумын Харият Сэхүүлийн Баадуу заан. За тэгээд морь төтрөөдийн алдар жанжин хошууч генерал Монгол улсын зан Жимдийн Межидэд улсын заан цолтой 3 бөх төрж гарсан. За түүнээс хойш бол хараахан одоо улсын заан цолтон түүнээс дээш цолтон одоо Дундгой аймгаас бол төрж гараагүй. Энэ бол сайхан бэлэг өрөөлтэй үйл явдал болж Монгол улсын заан цолтнуудад одоо манай Межид зааны төрөл дөргсөд өр хөөгтүүд, за хамаатан садангууд, нутгийн олон одоо хамтран хүндэтгэл үзүүлж улсын заан цолны хүндэтгэлийн барилдааныг бас зохион явуулахаар шийдвэрлэсэн байгаа. За Монгол улсын заан цолны хүндэтгэлийн барилдаанд бол 1997 оноос эхэлсэн. За ингээ 2 жил тутам нэг удаа хийдэг. Тус барилдааныг бол уулын байжуулах Эрдэнэт үйлдвэрийн хамт олон анх 1997 онд зохион байгуулж за ингээ 2 жилд нэг удаа хийдэг. Зүгээр
сүүлийн бас ганц нэг жилүүдэд Монголын үндэсний өхөө холбооноос Монгол өхөө өргөөн зохион байгуулж байгаа. За Эрдэнэ дотноо бас Заан аваа гэж заануудын одоо аваа хүртэл босгосон энэ төвхтэй. За ингээ өнөөдрийн барилдаанд хүрэлцэж ирсэн манай Ахмад дунд залуу үеийн заан цолтнууд. За манай өсгөө 2 заан Батмөнх заан 2 яваарай бас барилдаж байгаа. Өөр заан цолтнууд за мягмар сүрэн заа яваарай. За ер нь заан цолыг бол ер нь дүүрэн сайхан цол гэж ярьдаг. Ер нь цэргийн цолноос хамгийн гоё цол Ахмад цол. Бөхийн цолноос бол одоо ер нь улсын заан цол бол ер нь том цол, дүүрэн цол, сайхан цол гэж ер нь заан цолыг авсан бөхчүүдийг хараад байхад бол ер нь дээшээ эренбитэй барилдаж явсан олон сайхан хүчтнүүд. За энэ цаг үед барилдаж байгаа манай заанууд ч гэсэн Дунд аймгийн Эрдэнэ далайн марид морь төтрөөдийн жинжин ошууч генерал Монгол улсын заан чимдийн мижидийн заан цолны хүндэтгэлийн барилдааныг тохиолдуулан улсын заан цолтой бөхчүүдтэй олон сайхан одоо Мандар группийн одоо хамт олон барилдааны зохион байгуулагчид одоо хүндэтгэл үзүүлж гарын бэлэг гардууллаа. Монгол улсын Манлай заан Донорвын долгор сүрэн 12 удаа шивгэрсэн, 11 удаа шивгэрсэн улсын заан мягмар сүрэн нарт Мандар группийн одоо хамт олон тасрангийн мягмар хүндэтгэл үзүүлж гарын бэлэг гардууллаа. Хар хорийн сумын хрият Монгол улсын гавья тамирчин гавья тасгалжуулагч зэвгийн дөвчин заанаар бол одоо заан цолтнуудаа амжилтаараа дэргүүлдэг уруулан 11 удаа шивгэрсэн юм заанууд. За түүний дараагаар бол 10 удаа шивгэрсэн Булган аймгийн Дашин жилэн Манлай заан Донорвын долгор сүрэн 12 удаа шивгэрсэн, мягмар заан 11 удаа. За ингээ өнөөдрийн улсын заан лав сүрэн заан бол 2 удаа шивгэрсэн, улсын заан амгаа 8 удаа шивгэрсэн, улсын заан 30 сүрэн одоо 6 удаа шивгэрсэн. Тэгээд одоо олон жил 11 удаа шивгэрсэн гавья тасгалжуулагч гавья тамирчин улсын заан зэвгийн дөвчин заан тэргүүтээ улсын үе үеийн заанууд үргэлж ирсэн байна. Авдахгүй бас одоо дундгой өнөтгөөс улсын заан цолтнууд төрж гарах юм бэлэг өрөөл байгаа хаа. За одоо Монгол өхийн өргөөнд одоо Монгол улсын За манай хүчүүд ер нь энэ заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх хүмүүс жоохон замбраатай яан шүү. За одоо улсын аймгаас төрж гарсан Монгол улсын гавья тамирчин Монгол улсын заан очрын од гэрэл Монгол улсын холбооны Туваа улсын гавья тамирчин Монгол улсын заан Дамирингийн бом баяр нарт За Төв аймгаас төрж гарсан Монгол улсын заан Батцэргийн Батмөнх Төв аймгийн Дүнжин гарав дэвчээний аймаг зэргийн цолтой бөгчүүд Батмөнх заандаа одоо хүндэтгэл үзүүлж байна. Амгаланбаатар заан 2 тон хүндэтгэл үзүүлж гарын бэлэг гардуулж баяр хүргэж байна. Аймгийн хурц зарсан ууган баяр тэргүүтээ аймгийн арсан хөдөр болоо хурц зарсан өсөх баяр аймгийн арсан эрхэм жаргал аймгийн арсан их хамтай мэд сайхан арсангууд одоо Төв аймгаас төрж гарсан улсын заан Батмөнх улсын заан Амгаланбаатар нартаа хүндэтгэл үзүүллээ. Улсын заан Амгаланбаатар улсын Харин тухайн цолны хүндэтгэлийн барилдаан бол бас мэдэн шагналтын хур болсон юм одоо барилдаан байдаг. үзүүлж явах шиг байна. За Овс аймгийн Тэссэн марид Монгол улсын заан Дамирингийн бом баяр Овс аймгийн Аргалсан марид гавья тамирчин улсын заан очрын од гэрэл нарт Монгол улсын авраг Намсрайжвын Батсуур 2 заандаа одоо хүндэтгэл үзүүлж бэлэг дурсгалын зүйл гардуулж баяр хүргэлээ. Улсын заан улсын толгой улсын заан Жамбалын гамбалт улсын заан очрын од гэрэл улсын заан бом баяр гэдэг одоо улсын заан цолтонгууд олон бий. За мөн өнөөдрийн улсын заан цолны хүндэтгэлийн барилдааныг тохиолдуулан Булган аймгийн Монгол сумын Риа түүх Монгол улсын заан Дамжин сүрэнгийн 5 сүрэн заанд Монгол сумын уугуул болд сүх
хишиг бот нарын зүгээс хүндэтгэл үзүүлэх юм байна. Монголын төмөр замын За гоё сугундан сэжлээд Гэнт аймгийн жаргалтаансан барил энэ саата өлдөнгөн бааны бүх аймгийн орсон яруу даржийн отгон дөгс аймгийн